Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дээд боловсрол эзэмшгэд мэдлэг ямар үүрэг ач холбогдолтой вэ? Өнөөдөр манай их дээд сургуульд юу н ямар мэдлэг олгоод байна вэ? Олгож буй мэдлэг нь орчин үеийн эрэлт хэрэгцээ шаардлагыг хангаж байгаа юу? Сурч эзэмшиж буй мэдлэг нь оюутнуудын маань ажил амьдралд хэрэг болж байна уу? Эсвэл хэд буучирсан ач холбогдол багтаа агуулга мэдлэгийг бид үргээд байна уу? Шинэ мэдлэг агуулгыг хичээлийн хөтөлбөртөө тусгаж оюутнуудаа хэрхэн үр дүндээ хүргэх талаар бид хэр хичээж анхаарч ажиллаж байна вэ зэрэг асуултуудын талаар та бүхэн дор бүрнээ эргэцүүлэн нёгийг бодож хоёрыг тунгаан өөрсдийн бодлоо цэгцлэхэд тань санаа өгөх үүднээс мэдлэгийн ангиллын талаарх энэхүү товч танилцуулгыг бэлтгэлээ. Танилцуулгаа эхлэхин өмнө энэ хичээлийн суралцсан үр дүн ямар байх вэ гэдгийг тодорхойлох зорилгоор та бүхнээс 3 асуулт асууя. 1-р орчин үед ихтэйд сургуулиуд ямар төрлийн мэдлэг олгох шаардлагатай гэж та үзэж байна вэ? Мэдлэгийн ангиллын жишээг дурдна уу? Ил ба далд мэдлэгийн онцлогууд юу вэ? 3-т Блумийн шинчилсэн таксономиг боловсролд хэрхэн яаж ашиглаж хэрэглэж болох вэ? Тэгэхээр эдгээр асуултуудад цаасан дээр ч юм уу эсвэл компьютер гар утас дээрээ тус бүр 1 минут зарцуулан нийтдээ 3 минутад багтаа өөрийн бодол төсөөллөө 1-2 өгүүлбэрээр эсвэл түлхүүр өгнүүдээр уулгана уу гэж үсье. Та бүхний бичсэн зүйлс нь сургалтын дараа хэрхэн баяжиж өөр зүйлээр нэмэгдсэн бэ гэдгээр та бүхэн энэ хичээлээс юу сурч аав гэдгээ өөрөө өөрийнхөө хэмжээнд дүгнэх боломжийг олж авна гэж ойлгоорой. За ингээд танилцуулга хэлье. Суралцсан экосистемийн нэг чухал элемент бол мэдлэг юм. Технологийн цоо шин шийдлүүд гарч ирэн дэлхийг хамарсан янз бүрийн сэргэлжээ тогтоож оюутны мэдлэг ур чадвар чадамжийг дэлхийн хэмжээнд ойролцоо үзүүлэлтээр үнэлж авиасын төлөөх өрсөлдөөн хаа сайгүй явагдаж мэдлэгийн дэлгэрэлт болж байна гэж хэлж болохоор байна. Ийм үед ихтэйд сургуулийн зорилго бүтц үйл ажиллагаа мэдлэгийн агуулга зэрэг нь орчин үеийнхээ хэрэгцээ шаардлагыг хангаж буй хэсэг нь эргэлзээ төрүүлж хэлж байна. Бид юуны тулд боловсрал эзэмшдэг вэ гэсэн түлхүүр үгээр монгол хэлээр Google хайлтын системдэр хайхад 396,000 гаруй илэрц гарч ирж байгаа бол орос хэлээр хайхад 5,360,000 гаруй, англи хэлээр 10,620,000 гаруй илэрц олдож байгаагаас харахад энэ нь өнөөгийн нийгмийн том тулгамдсан чухал асуудлын нэг болсон нь харагдаж байна. Дэлхийн улс орнууд дунд сургуулийн сургалтын үндэсний хөтөлбөртөө сүүлийн 20-од жилийн дотор хэд хэдэн удаа шинжилэл хийсэн бол ихтэй сургуулиуд сургалтын хөтөлбөрөөр эргэн харж хувьсган өөрчлөлт хийхээр оролдож байна. Үнтэй зэрэгцэн бакалаврын сургалтын зорилго юу вэ гэсэн асуултыг тойрсон өргөн хүрээтэй мэтгэлцэн маргаан хилэлцүүлэг явагдаж байна. Эдгээр хилэлцүүлгийн хүрээнд хүндэгдэж байгаа нэг чухал асуудал бол мэдлэгийн тухай асуудал юм аа. Их сургуулийн хичээлүүдийн агуулга нь их хуучирсан, өөрчлөгдөхгүй, хит удаан явж ирсэн зэргээс түүнд бүтээлчээр хандаж хичээл хоорондын уялдаа олбог сайжруулж тэр дундаас агуулгын шинжилгээг хайх хийх ёстой болж байгаа юм аа. Ихтэй сургуулиуд мэдлэгийг гол төлөв судлах объект болгож сургалтын төлөвөнд тусгаж байна. Манай боловсролын системд өнөөдөр тулгамдаад байгаа асуудлууд болох төгсөгчдийн ажилгүйд авиаслаг залуучуудын гадаад улсууд руу чиглэсэн урсгал зэрэг нь мэдлэгийг эдийн засгийн өрсөлдөх чадвах болгох ихтэйд сургуульд үзэх мэдлэгийг дахин тодорхойлж ирэмлэх асуудлыг хүндэтгэж хүргэж байгаа юм аа. 1994 онд Гиббонс нарын хэсэг эрдэмтэд мэдлэгийн шин үйлдвэрлэл орчин үеийн нийгэмд шинжлэх ухаан судалгааны ажлын өөрчлөлт бүтээлээ хэвлүүлж мэдлэгийн 1 ба 2 дугаар горим гэсэн ойлголтыг оруулж ирсэн.
Нэгдүгээр гормийн мэдлэг бол судалгааны их сургуулиудад мэдлэг үйлдвэрлэх уламжлалт хэлбэр юм. Энэ хэлбэр нь ирэм дараалалт, шинжлэх ухааны салбар, мэрэгжлийн дагууд зохион байгуулагдсан тухайн мэрэгжлийн хүрээнд төвлөрч бий болсон мэдлэг юм аа. Хоёрдугаар гормийн мэдлэг бол мэдлэгийг тодорхой нөхцөлд хэрэглэхдээ уялдан гарч ирсэн мэдлэг бөгөөд нийгмийн эдийн засгийн асуудалтай шууд уялдаатай эрдэмтэн багш нарын хамтын хүчээр бүтээгддэг мэдлэг юм аа. Өнгөрсөн зууны төгсгөл үеэс ихтэй сургуулиудын мэдлэг бүтээх үйл ажиллагаа нь хоёрдугаар гормийн мэдлэг үйлдвэрлэхэд шилжиж ирсэн байна. Дэд боловсролын сургалтын хөтөлбөрөөр тодорхойлогдож буй мэдлэг нь оюуны багтаамжтай мэдлэгийн англилд багтдаг бол бидний өдөр тутмын практик амьдралаас олж авч байгаа мэдлэгийг өдөр тутмын мэдлэг гэж ангилж болно. Энэ хоёр мэдлэгийн зорилго бүтц нь өөр өөр байх нь дамжиггүй. Мэдлэгийг бас ил ба далд мэдлэг гэж хоёр хувааж үзэж болно. Ил мэдлэг бол сурах бичиг, гарын авлага, тэмдэглэл, мэдээллийн бааз, видео хичээл зэрэгт ил харагдаж буй мэдлэг юм. Харин хүний эзэмшсэн боловсрол, туршлага, ур чадвар, тухайн хүний оюун санааны загвар нь санаа бодол, зүн билэг, үнэлж дээдлж явдаг үнэт зүйлс зэрэг нь бусад хүний нүдэнд шууд ил харагдахгүй далд мэдлэг юм аа. Хиймэл оюуны өнөө үед ил мэдлэгийг машинд хялбархан шилжүүлж чадаж байгаа бол харин хүний далд мэдлэгийг машинд шилжүүлэх асуудал ихээхэн бэрхшээлтэй хүнд даалгавар юм аа. Зарим нэг далд мэдлэгийг ярилцлага явуулах, сургалт зохион байгуулах, тест, сонжоо авах замаар гадарлаж болох боломжтой. Хиймэл оюуны хэл яриа таних програм хүний далд мэдлэгийн бааз бий болгох үчирхэг хэрэгсэл болж эхэлж байна. Ихдээд сургуулийн хувьд ил мэдлэгийг айлбал физикийн хууль, материалын эсэргүүцлийн тооцоо, барилгын суурь, хавтан болон арамын тооцоо зэргийг сурч эзэмших үйл ажиллагааг автоматжуулах боломжтой бөгөөд эндээс ихтэй сургуульд оюутан ямар мэдлэг судалж эзэмших вэ гэдэг асуудлыг хоцотлаа авч үзэх шаардлага гарч ирж байгаа юм аа. Ер нь мэдлэгийн тухай олон янзын англил байдаг. Мэргэжлийн мэдлэг, эпизодик мэдлэг, өмнөх мэдлэг, семантик мэдлэг, стратегийн мэдлэг, талд мэдлэг гэх мэт. Энэ олон англилаас мэдлэгийн бүхий шинжийг хамарсан энгийн бөгөөд хэрэглэхэд ойлгомжтой англилыг Блумийн таксономиг шинжлэн боловсруулагчид гаргаж ирсэн байна. Блумийн шинжилсэн таксономийн дагуу мэдлэгийг тоо баримтын, төсөөллийн, арга ухааны дэд ирэмбийн гэсэн дөрвөн ангилалд хувааж оюутан суралцсан үр дүнд ямар мэдлэг төрж байгааг тодорхойлоход хэрэглэж байна. Тухайлбал тоо баримтын мэдлэг гэдэг нь нэвтрхийн төлний мэдлэг буюу өөр хоорондоо холбоогүй мэдлэгийг авч үзнэ. Хоёрт төсөөллийн мэдлэг гэдэгт зарчим, ангилал, онол, загвар, бүтэц зэрэг илүү зохион байгуулалттай мэдлэгийг оруулж тооцож байна. Харин арга ухааны мэдлэгт ямар нэг зүйлийг хийх тухай болон алгоритм, арга зүй, шалгуур үзүүлэлтийн тухай мөн ур чадварын мэдлгүүдийг авч үзэж болно. Тэгвэл дээд ирэмбийн мэдлэгт стратегийн тухай, танин мэдхүн үйл ажиллагаа хэрхэн явагддаг тухай, өөрийн танин мэдхүн чадварын тухай, өөрөөр хэлбэл суралцхуйд суралцах мэдлэг гэж авч үзэж байна. Эдгээр мэдлэгийн төрөл бүрийг баг зэрэг дэлгэрүүлж авч үзье. Тоо баримтын мэдлэгт хичээлдээ танилцах бодлого бодоход шаарддаг хамгийн энгийн суурь ухтгыг авч үзэж болно. Тухайлбал нэр томьёоны зарим нэг наривчилсан мэдлэг, жишээ нь техникийн нэр томьёо, хөгжмийн нот, байгалийн гол баялагуд, мэдээллийн найдвартай зөв их үйлсвэрийг мэдэх үйл явцыг тоо баримтын мэдлэгт хамааруулж ойлгож болно. Тэгвэл төсөөллийн мэдлэг нь том бүтцийн хүрээнд үндсэн элементүүд нийлж ажиллах хоорондын уялдаа холбооны тухай мэдлэг юм аа. Тухайлбал ангилал, ерөнхий зүй тогтол, зарчмын тухай, онол, загвар, бүтцийн тухай мэдлэгүүд үүнд хамаарах бөгөөд
Менделеевийн үйлдвэр систем, бизнес эрхлэх хэлбэрүүд, геологийн насжилт, Пифагорын теорем, хэрэгцээ нийлүүлэлтийн хууль, хувьслын онол, улс төрийн системийн тогтолцооны ойлголтуудыг энэ мэдлэгт хамааруулж ойлгож болно. Тэгвэл арга ухааны мэдлэг гэдэг нь ямар нэг зүйлийг хэрхэн хийх, хайлт хийх, ур чадвар, алгоритм, арга хэрэглэх шалгуурыг мэдхтэй холбоотой мэдлэгүүдийг хамааруулж байна. Тодорхой хичээлийн хувьд ур чадвар, алгоритмын тухай мэдлэг, тодорхой хичээлийн аргууд, харгалзах үйлдэлийг хийх цаг хугацааг тодорхойлох шалгуурыг мэдэх зэрэг нь арга ухааны мэдлэгт хамаарна. Жишээ нь усан будгаар бодох ур чадвар, дифференциал тоо бодох алгоритмын мэдлэг, ярилцлага авах техник, шинжлэх ухааны аргууд, Ньютоны 2-р хуулийг хэрэглэх шалгуурыг тогтоох, бизнесийн өртгийн тооцоог хийх аргыг хэрэглэх шалгуурыг мэдэх зэрэг нь арга ухааны мэдлэгт хамаарна. Тэгвэл дээд эренбийн мэдлэгийн тухай авч үзэхдээ таны мэдхүүн тухай мэдлэг, таны мэдхүүн үйлийг хянах, зохицуулах буюу өөрийн зохицуулалтыг тухайлбал мэдлэгийг хэрхэн сурдаг вэ гэдгийг авч үзэх хэрэгтэй болж байна. Мэдлэгийн энэ ангилалд аливаа асуудлыг шийдэх ерөнхий стратегийн тухай мэдлэг бас хамаарна. Жишээ нь оюутан сурах бичгээ унших янз бүрийн стратегийн талаар мэддэг байж болно. Мөн уншсан зүйлээ ойлгож авснаа шалгаж мэдэх стратегтэй. Түүнээс гадна оюутан сурах бичгийн зарим сэдвийг өмнө нь үзэж судалж мэддэг болсон мэдлэгтэйгээ холбож ойлгох, сурах бичгтэйгээ хэрхэн ажиллах талаар өөрийн давуу болон сул талаа мэдж байх боломжтой. Энэ бүх мэдлэгийг дээд эренбийн мэдлэг буюу суралцгууд суралцах мэдлэг гэж нэрлэж байна. Мэдлэгийн энэхүү ангиллыг үндэслэн бүлүмийн таксономик шинжилэн гаргасан нь суралцсан үр дүнд оюутан ямар мэдлэг эзэмшихийг өртчлэн тодорхойлох хэлбар болгож өгсөн юм а. Эцэст нь хэлэхэд ямар мэдлэгийг аль төвшөнд хэрхэн олгох талаар сайтар бодож суралцсан дизайн хийж суралцах үйл явцыг үдирдэн зохион байгуулснаар үр дүндээ боловсрол мэдлэгийг оюутнуудаа олгох боломжтой болж байгаа юм аа. За ингээд та бүхний энэхүү танилцуулгын эхэнд бичиж тэмдэглэсэн зүйлс нь одоо хэрхэн баяжиж нэмэгдэж өөр болсон бэ гэдгээр та энэ хичээл танилцуулгаас юу сурч аав гэдгээ өөрөө өөрийнхөө хэмжээнд дүгнэх боломжийг олгох тул та бүхэн энэхүү танилцуулгаас ойлгож авсан, өөртөө тусгаж авсан зүйлсээ эдгээр гурван асуултынхаа хүрээнд шүүн тунгааж бодол эрх зүйлээ буулгаж өмнөх бичсэнтэйгээ харьцуулж дүгнэж үзнө. Та бүхэнд амжилт хүсье. Анхаарал тавьсанд их баярлалаа.